Нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас газар эзэмших ашиглах эрхийн ээлжид дуудлага худалдааг 7 байршилд зарлаж байна. Аршаан төртөний зүүн талд 2021 га газар, нарийнны их хөшигт уулын урд 2 га, ар шижрийн аманд 1 гаагаар 2 газар, андан уулын өвөрт 1 га, бах хангаад үйлдвэрлэлийн хиймд 3 га, баруун түрүүний давааны баруун хойд талд 202 га газар таныг хүлээж байна. Дуудлага худалдаа 2019 оны 7 сарын 31-нд нийслэлийн хангард ордонд болно. Дуудлага худалдаанд оролцох хүсэлтийг 7 сарын 28-наас 7 сарын 31-ний өглөө хүртэл хангард ордны 307 дотод хүлээн авна.